Blue Gem, Blue Gem битгий яриа. Угаасаа манай угаасаа шавьдахгүй байх. Тэгээ энэ ардаа энэ IC-ийн стикер хард 25.6 доллар. Манай үзэгчдээс зүгээр энэ 4 доллар багт 1 2 3 4 5 6 7 8 9-ийг над руу явуулсан чинь одоо 25.6 доллар болсон байхгүй. Why? Энэ яагаад үнэ өсөөд байгаа юм бэ? Эйо. Тэгээ энийг надад одоо явуулсан guy бүр харамсаж байгаа шүү дээ. Одоо үзэж л байгаа та, do you харамссан, my friend? I see getting popular, why? Армараас мултарж байгаа болохоор уу? Fuck. Яа, ямар муухай юм бэ би. I'm bad guy. Bad. Тэгээ нэг сая надад нэг сарын өмнө явуулсан шүү дээ. 5 доллар 4.8 тай энэ ч над руу явуулсан байхгүй юу? Энэ яагаад үнэ өсөд байгаа юм? Капсул нь зарагдахаа больчихсон юм чинь ээ. Аа.